Зарим хүмүүс бүр аймар хөөрхөн хөөрхөн асуултууд асуух юм а тий. Чи яагаад үсээ байнга ингэж байдаг? <laughs> За, ингэсэн байхгүй юу? Би хаваагаас ютаад нүүж ирэхээс өмнө нөгөө төрсний дараах сэтгэл гутралтай байсан. Тэгээд өөрийгөө ингээд шинэ газар руу ирж байгаа юм чинь бас хүмүүсийн нүдэнд гоё аятайхан харагдъя. Царай алдсанаа мэдэгдүүлэхгүй, угаасаа ингээ аймар царай алдсан маань үс мүс ингээ унаад шингэрээд аягүй царай алдсан. Тэгээд үсээ нэг өдий хүрээний дөнгөж ургуулсан байж байгаад <clears throat> өөрийгөө жоохон өөдөн татах га тэгээд хийм хийлгэсэн байхгүй. Гэхдээ хийм нь мэргэжлийн хийм дээр биш, зүгээр нөгөө хувь хүн хийм хийж чадна гээд хийм хийлгэсэн чинь миний үсийг бүр зүгээр ингээд түлээ хаячихсан за юу. Аймшигт толгой хаячихсан за юу. Тэгээд миний бүр хуух муухыг ингээд хуухтаа түлцэн за юу. Хэлсэн чинь оо яанаас та уучлаарай муучлаарай гэдэг нэг аймар сонин үүдээс яриа. Тэгээд би угаасаа дургүй. Тэгээд блок. За, тэр яг уу тэр хүн. Тэгээ би үсчин дээр очсон чинь үсчин өө энэ чинь үсийг чинь түлээд аймар болчихож энэ чинь ямар ч арга байхгүй гээд. Тэгээ би утаад ирэнгүүтээ би бүр үснээсээ олж стресстэй ингээ гар орохгүй, сам ингээ явахгүй, бүр ингээ миний үс чинь уул нь ингээ аймар зөөлөн гоё үс байхгүй юу? Ерөөсөө ямар нэгэн химийн юм түрхэж байгаагүй. Тэгээд би шууд үсээ хусчихсан. Тэгсэн чинь бүр тэрэндээ гутраад үс ургадаггүй, аймар удаан ургаад. Тэгээ энэ жил ингээд энэ хүрээний ургаад үс маань аймар гоё ургаа, үсэндээ аймар хайртай. Одоо та нар миний бичлэгийг, YouTube-ийн бичлэгийг зарим нэрийдэл үзвэл би үсгүй байгаас тэ. Тэр чинь тийм учиртай байхгүй. Тэгээ үс ургаад ингээ гоё болцоо болохоор үсээ байнга ингээд идэх байхгүй. Ингээд нэг гоё санагдаад. Тэгээ энэнээс илүү шөө ургуулна гэж бодож байгаа. За, тийм байна. Үсээ ингэдэг учир нь ийм шүү. Баярлалаа.